За сайн байцгаана уу. За 37 дугаартай шалгалтын 4-р хичээл эхэлж байна. За бид нэр өнөөдөр сонсох асуулт болон унших асуултаа өргөжлөөд үзээ явна. За сонсох асуултын хувьд болохоор 5-аас 6 дугаар асуулт байгаа. Энэ болохоор харилцан яриаг сонсоод энэ харилцан яриа хэрхэн цаашаа өрнөж болох вэ гэсэн зөв хариултыг сонгох байгаа. За харин 15-аас 16 дугаар асуулт болохоор харилцан яриаг сонсоод зөв зургийг сонгох. Ийм асуултууд байгаа. За энийг бид нар үзнэ. За бусад энэ унших шалгалтын асуултууд болохоор бид нар урд өмнө бас ажиллаж байсан хаалтанд зөв хариултыг олж тавих мөн текстээ агуулгатай ижил хариултыг ижил агуулгын хариултыг сонгох гэсэн иймэрхүү унших шалгалтын асуултууд байгаа. За ингээд цугтаа үздцгээе. Таам을 듣고 보기와 같이 이어지는 말을 고르십시오. 보기. 늦어서 미안해요. 자, 이제 бид нэр сонсох шалгалтыг шалгалт руугаа оръё. 자, 이제 5-аас 6-г үзэх хэрэгтэй байгаа. Асуултыг нь үзэх юм бол 보기와 같이 이어지는 말을 고르십시오 гэж байна, тийм ээ? Энэ өөр хэллэлийн заврын нэгэн адил энэ өгүүлбэрийг энэ харилцан яриаг үргэлжлүүлж болох үгийг сонгоно уу гэж. За эхлээд бид нар заврын явц хий. Нүжөөсө мияанэё гэж байна, тийм ээ? Нүжөөсө мияанэё. За тэгсэн нэг үг орж ирээд тэгээд хариултыг нь бид нар юу гэж сонгож байна гэхээр эхнийх нь хүмаавааё баярлалаа гэж байна. Аниэё үгүй үгүй гэж байна, тийм ээ? Гурт хөндлөр чвэсэнэё уучлаарай. Дөрөвдөх нь бутакэё. Гуйж байна, хүсч байна гэсэн үг тийм үү? Тэгэхээр энэ нүжөөсө мияанэё гэдэг маань хоцорсон дуучлаарай гэсэн үг. Тэгэхээр бид нар ямар хариулт орж ирж болох вэ? Хамгийн боломжтой хариулт нь өө зүгээр зүгээр гэсэн хариулт орж ирж хэвчээ тийм үү? Өө зүгээр зүгээр. Тэр талаас солонгос хэлэн дээрээ өө аниэё гэсэн энэ үгээр хэлгээд байгаа юм. Бусдад нь мэдээж энэ дээр орж ирэх боломжгүй байгаа шүү дээ тийм ээ? Баярлалаа, уучлаарай, хүсч байна гэдэг. Энэ үгнүүд болохоор энэ орж ирэх боломжгүй учраас хамгийн боломжтой хариулт нь хоёрдугаар хариулт аниэё гэсэн байна. За ингээд орхын өмнө бид нэр холбох нөхцөлийг бас нэг үзээд өөрөх хэрэгтэй байх. Асоосо ёсоо гэсэн энэ холбох нөхцөл бол Монгол хэлний урдчлан холбох нөхцөлтэй нэлээд дүйдэг. Учир сэтгэн заасан өгүүлбэрүүдийг холбох ийм үүрэг гүйцэтгэдэг ийм холбох нөхцөл байгаа. За урдчлан холбох тохиолдол нь болохоор шижаангийн касо ёрог ажим мөлгөөнөл самнида гэж байна тийм үү? Зах ороод янз бүрийн бараа авсан гэж байна. Энэ болохоор урдчлан холбож байгаа тохиолдол байна. А учир сэтгэн зааж байгаа тохиолдол нь болохоор нүжөөсө мияанамнида нүжөөсө хоцорсон тул хоцорсон учраас уучлаарай. Пега бүллөөсө энэ гидс дүүрээд гидс татчихад том мөгөлсө өвсөё тийм үү? Өөрө өшөө идэж чадахгүй нэ гэж. Энэ хоёр утгаар илэрч байна. Бид нэр дээр өгүүлсэн нь болохоор учир сэтгэн зааж байгаа энэ холбоох нөхцөл байлаа гэж. 5번. 다음에 또 오세요. 자, 이제 бид нэр 5번 асуултыг хамтдаа үздэгээ. 자, 임익태 ярьж байна, тийм ээ? 다음에 또 오세요. 다라 дахиад 이래래 гэж байна, тийм ээ? 자, тэгээд энэ эрэхтэн хариулсан байна. Тэр ямар хариулт орж ирж болох вэ гэж. Эхнийх нь мияанэё. Уучлаарай. Хоёрдох нь괜찮아요. Зүгээр. 3 дахь нь여기 앉으세요. Энд суугаарай гэж байна. 4 дахь нь 안녕히 계세요. Баяртай. Тэгэхээр энэ таамэ дуусаё. Дараа дахиад ирээрэй гэдэг маань дараа дахиад ирээрэй баяртай гэсэн үг шүү дээ, тийм үү? Тэгэхээр эрэхтэн нь юу гэж хэлэх вэ? А бас баяртай. 안녕히 계세요 гэсэн энэ хариулт нь орж ирэх нэ гэж. За энэ бид нэр үзээд байгаа энэ сэё гэсэн энэ хоёрдугаар биеэр төгсөх нөхцөлийн тухай бид нэг давчхан үзад өрөөдгий. Энэ солонгос хэлэнд хоёрдугаар биеэр төгсөх нөхцөл бол нөхцөл хэд хэдэн янзаар илэрч байгаа. Энэ төрөөр илэрхтэй хүндтлийнхаа зэрэгээс хамаарч янз бүрээр илэрнэ. Үүнд өмнөөс хамгийн идэвхтэй хэрэглэгдэх нөхцөл нь болохоор энэ сэё энэ хэлбэр байгаа юм. За дээр бид нэр үзсэн таамэд уусэё дараа дахиад ирээрээ. Йоги анжисэё энд суугаарэ. 안녕히 계세요.
баяртай сайн сууж байгаарай гэсэн. Энэ дээр бүгд сэё ин хэлбэр орж ирж байгаа. Энэ дээр босод хэлбэрүүдийн бодвол хамгийн өргөн хэрэглэгддэг энэ хэлхүүний төвшөнд бол маш итэвхтэй ийм нөхцөл байгаамаа. Энийг сайн хараад өнгөрөөрэй гэж. За, шинэ нэгнүүдийг үзэх юм бол бид мияанэё уучлаарай. Чэсонэё уучлаарай. Энэ хоёр хоёулаа уучлаарай гэсэн үг л дээ. А тэгтээ яг ялгааны юу вэ гэдэг юм бэ гэдэг хүмүүс асуудаг. Яг зүгээр чэсон хадаа гэдэг үг маань яахан албы ёсны тийм өнгө айс оруулдаг юм байна гэсэн. Тэгжл тиймэрхүү яахан ялгаа бол байж болох юм. За, мөн кенчанаё зүгээр. За, аньёи гэсэё гэдэг маань сайн сууж байгаарай баяртай гэсэн үг тийм үү? Аньёи гасэё гэдэг маань сайн яваарай баяртай гэсэн. За, энэ нэг таагүй сайн мэдж байгаа хаа. 6번. 여보세요. 거기 김수미 씨 집이지요? 자, 다르기한 6. 여보세요. 거기 김수미 씨가 씨 집이지요? 그치, 되모. 김수미 씨 집이죠. 이는 거의 그 옷자리에 지금 쉬고 되모. 여보세요. 바이노 그 거기 김수미 씨 김수미긴 기름은요. 그저 소진 팀이. 자, 하루튼 놀러. 네, 그런데요. 팀의 몸반. 허이트워크한. 네, 알겠습니다. 자, 어려워. 오르트워크는. 네, 여기 있어요. 팀의 인드반. 둘트워크는. 네, 들어오세요. 오, 팀의 나다 얼어렉스. 이 말을 듣던. 자, 허이트워크는 옷살을 제가 인 뒷니 기름은 무누 같은 것 속옷. 팀이 거기. 김수미 씨 집이죠 그래서 속옷 네 그런데요 그 이 구만 팀에 다 팀에 몸배나 다 유흡슨 배 그래서 이 하루 타일브로 흡슨 그런데요 그래서 이 말을 듣는 것들 인들 주볼자 이렇게 막 보스턴 올 이 대 하루 듣는 대로 그렇고 하나 그치 자 지역 그래서 이 독일 수출가라 다가마 이들 이 양모로 또 일일 때 그들은 맞다 라블럭 이 배움주도 일일 때 기임 등 독일 수출 여하다 가이 Тэр нэг хүүрнэг хөлбөрт бол батлах утга илэрхийлэн асуух хөлбөртлөөр лавлах утга илэрхийлээд байна. Сор дээр гарлаа. Коги Кимсуми ши жибижо тийм ээ. Тэр мөн үү? Гэрн мөн үү? Мөн бизтэй гэж асууж байгаа юм тэр. Лавлаж асууж байна тийм үү? А зүгээр энгийн хүүрнэг хөлбөртөөр болохоор кгөөс нь нэга чар альжи. Нэга чар альжи. Би тэрийг сайн мэдлгүй яах вэ? Гэт энэ бол батлсан өнгө ойс оруулж байгаа. Ийм төгсөх нөхцөл байдаг юм аа. Энэ бол цааш бол байнга давсаж гарч ирэх болно гэж. За, бид нэр дараа энэ заагтлааны үгийн тухай үзнэ. А тэгтээ энэ дээр бид нэр давчхан тайлбарлая явчих. Йоги гэдэг маань энд гэсэн үг. Коги гэдэг маань тэнд гэсэн үг. А чоги гэхэлэр бас нэг тэнд энэ дундын тиймэрхүү нэг зайг ингээд заага яваад байдаг. Энийг бид дараа дэлгэрүүлэн үзье. За, бид нэр ингээд үгийн сан дээр бол зүгээр ингээд үгийн сангийнхаа нутгийг нь бичээд ингээд өнгөрчихье. Daeum daehwa-reul deutgo almajeun geureum-eul goreusipsio. 15번. 이 식당은 뭐가 맛있어요? 이거 한번 드셔보세요. 여기 오면 저는 항상 이걸 먹어요. 자, 운식인 그 선식인 15와서 16번 아수울트도 어르지르지 바인. 하릴쓴 예레 여원. 하릴쓴 예레 여원스니 따라 두환 하릴쓴 예레 한 볼지 바인에 그득 두환 인 өгөгдсөн зургуудаас харж энэ хариултыг нь бичих юм байгаа юм. Алмажн кримэл гөрөшөв шөө гэж тийм үү? Тохирох зургийг сонгоно гэж. За, эхнийх нь үзье. Ий шигтан мөгө маашисаё. Тийм ээ. Энэ ганзанд юу амттай бэ? Юу намттай юм бэ гэж тийм үү? Иго хамбон дишё босаё. Яги умен 저는 항상 이걸로 먹어요. 이걸 먹어요. 이니 нэг идээд үзээрэ. Энд би ирэх юм бол дандаа үүнийг иддэг гэсэн юм хариултад харилцан яриа орж ирлээ. Энэ харилцан яриатай хамгийн тохирох зург нь юу байна?
нэгдүгээр зургийн нь болохоор зөөгч цахиалга авчгаа зураг гарч ирж байна. Хоёрдугаарх нь болохоор зөөгч цахиалга авчирч өгч байгаа тийм ээ. Хоолыг авчирч өгч байгаа. Гуравдугаарх нь болохоор хоёулаа хундаг тулгаж байгаа. Дөрөвдүгээрх нь ямар нэгэн тийм зүйл хараад бодвол меню хараад хоорондоо ярилцж байгаа ийм зургууд орж ирсэн байх тийм үү. Тэгэхээр бид нэр дээтлийн харилцан ярэг ингээд сонсоод үзэх юм бол хамгийн тохиромжтой хариулт нь дөрөвдүгээр хариулт байх нэ гэж. Тэгэхээр энэ иймэрхүү төрлийн асуулт хариултан дээр болохоор энэ зурган дээр гарч ирж байгаа детальжилсэн энэ зургуудыг сайн анзаарч харж хариулах шаардлагатай гардаг гэж тийм ээ. За бид нар сая заагтлын үгийн тухай бид нар доор үсгийг ярьсан. Эд зүйл бол орон байрыг зааж нэрлэсэн үгийг заагтлын үг гэдэг байгаа тийм ээ. Солонгос хэлний заагтлын үгийг бид нар ингээд хөснөктөр үзүүллээ. За игод ёги гэдэг маань их ойроос күнцөөсө күнчин гэдэг байгаа. Ойроос заах. Көгөт коги гэдэг нь дундаас. Чогот чоги гэдэг нь холоос гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ Монгол хэлэнд болохоор энэ дундаас холоос гэдэг нь хоёулаа адилхан тэр гэдэг утгаараа орно л доо. Тэр гэдэг утгаараа орно. А энэ болохоор Монголд байдгүй. Чогот гэдэг нь Монгол хэлэнд байдгүй юм. Өөгаа энийг сайн анзаарч явах хэрэгтэй. А мөн амгүй зүйлийг заадаг юм бас заагтлааны үг байдаг тийг өснөтэйс таа охин харж аваарай гэж. Хамгийн өргөн хэрэглэдэг энэ холбоо нөхцөлийн нэг болохоор мион юм. Болцох шилтгэн утга заана. Монголны болцон холбох валвэл нөхцөлтэй нэлээ ойролцоо болохтай байгаа. Йоги юмион энд ирвэл гэж байна тийм ээ. Йоги юмион чанан хансан игэл могоё. Энд ирвэл би дандаа энийг иддэг. Төний исмийн билүүж үсэё. Мөнгө байвал зээлүүлээч гэж. За энэ холбоо нөхцөл мионыг мион бол маш их хэрэглэгдэнэ. Энийг бол сайн хараад авах хэрэгтэй. За машитта машитта машиопта мокта тэшида. За эдгээр шинүүдийг тав хүн хараад авчихаарэ. 16번 안경을 쓰고 거울 한번 보세요. 어떠세요? 좋아요. 아주 마음에 들어요. 자, 다르게 асуултнруу орё. За мөн хариулт нь зургаар илэрхийлэгдсэн байна. Харилцан гинэг сонсоод ангёнгл сүгу коул хамбан босоё. Одёсоё. Ангёнгл сүгу тийм ээ. Нүдний шил зүгэд коул хамбан босоё. Энэ толиг нэг хараарэ. Толинд нэг хараарэ гэж. Одёсоё. Ямар байна вэ? Жуваё. Ажу маами дэрэё. Оо гоё байна. Түн их таалагдж байна гэж. За тэгэхээр бид нэр энэ дээр бид нэр анхаарах зүйл нь болохоор коул хамбан босоё. Толинны хараад үзээрэй гэдэг бийг маш анхаарах хэрэгтэй. Тэгэхээр энэ доор өгөгдсөн зургууд дээр хамгийн нэгдүгээрт толинд харж байгаа ийм зургийг бид нэр олж харах нь байна тийм ээ. Тэгэхээр энэ хамгийн ойролцоо хариулт нь болохоор 3 дугаар хариулт болж орж ирж байгаа биз. Тэгэхээр энэ зөв хариулт нь 3 дугаар хариулт болж орж ирхнэ. За энэ зургуудыг харах юм бол энэ нүдний шилний газар биш нүдний имлэг дээр байгаа газар 1 2 дугаар зураг байна. А нүдний шилний газар нүдний шил тааруулж байгаа газар болохоор 3 4 дугаар зураг байна тийм ээ. Тэгэхээр энэ зургуудаа сайн хараад харилцан ирээний агуулгатай зохицуулж сайн гэж зөв хэрэгтэйг олох нэ гэж. За коул ангион маами төрдөг гэсэн энэ 3 үгийг та нар бас үзээд явцгаарай. Тойл нүдний шил сэтгэлний таалагдах гэсэн ийм юмнууд байна. За ингээд одоо унших асуулт руугаа оръё. За унших асуулт эхний ээлжинд бид нэр 49-оос 50 дугаар унших асуултыг явж байна. За энэ дээр бид нэр юу гэсэн мэнь гэхэлэр текст эхлээд өгдөн. Тэгээд дунд нь ингээд орхигдсон байгаа. Хаалтанд ингээд орхигдсон байгаа. А тэгээд энэ хаалтанд орж болох үгийг сонгох юм. Тэр хариултны энэ дөрвөн хувийн аль нэг нь байх нь жишээтэй. Энэ хариултыг энэ хэсгийг хариулахын тулд эхлээд текстийн агуулгыг маш сайн уншиж ойлгосон байх шаардлага тулгардаг. За эхлээд бид нэр уншаад үзье. Чонон таамжвэ сэжибэрө иза хамнида. Би дараа хоног 7 хоногт шинэ байр руу нүүнэ гэж энэ тийм ээ. Кэрэсо өнөл чэ мүлгөнөл чонгни хэсмнида. Тэгэд би
өнөөдөр өөрийнхөө зүйлийг өөрийнхөө зүйлийг эмхэлж зэгцэлсэн, янзалсан гэж тийм ээ. Монжо прио өмнө мөлгөндөрл санжа анны нөөсмэд. Эхлээд прио өмнө мөлгөндөрл хэрэггүй зүйлүүдэ энэ хайрцгийн дотор хийсэн гэж санжа анны нөөсмэд. Кэрэндэ кэ중에는 한 번도 쓰지 않은 새 물건이 많았습니다. 득슨 친 야슨 그런데 득슨 친 득들 익서 어떻게 가르쳐서 되매. тэр дунд нэг ч удаа хэрглээгүй тийм шин зүйл бас их байсан гэж. Апруунун мүлгөнман саягэта. Чааста мүлгөнман ийм зүйлийг л саягэта. Авья авч явах хэрэгтэй юм байна. Авч явах ёстой юм байна гэж тийм үү. За энэ хаалтанд ямар үг орж ирж болох вэ гэж. За хариултуудыг бид нэг бүрчлэн үзье. Прион хэрэгтэй. Кэрэгү Сэрөөн шин Чонгнихан эмхэл цэцгэлсэн Саянхан хэрэгэлсэн гэж. Ийм дөрвөн үгнүүдээс дээтл энэ хаалтанд орж ирэх боломжтой үг бол Прион. Апуроноон Прион мүлгөн маань саягэтта. Цааштай хэрэгтэй зүйлийг авч байя гэсэн. Ийм үг байсан байна гэж. Тэгэхээр бид нэ энэ текстийн агуулгыг сайн уншиж байх хэрэгтэй. Эхлээд текстээ бүрэн бүтэн ойлгоцоход тэгээд энэ дундаас чинь хөөгдөөд энэ хариултууд нь өөртөө гараад ирэх хэрэгтэй тийм үү? За, тодтон холбоо нөхцөлийн тухай бид нэр зайлшгүй үзэх ёстой. Тодтон холбоо нөхцөл солонгос хэлэнд өөрөөр хуурж байгаа. Үйл хөдөл заас үг, тэмдэгнэр заас үг болон иддаа үйл үг, нэрийн идаа үйл үгийн дээр тус бүр өөр өөр заасан байгаа гэдгийг та бүхэн анхаарч их үснэгтэйг нэг хараад аваарай. Бид нэр цааш цааш та тухайн үр дээр нь гарч ирэх болгон тайлбас нэмэлт тайлбар хийгээд явъя. За 50 дугаар асуулт руу оръё тийм ээ. Текст нь бол саяны текст байна. Текст нь саяны текст байна. А хариулт нь болохоор дээрх тексттэй, дээрх ихтэй нэёнгийн гатан үсэл агуулга нь ижил зүйлийг сонгоно гэсэн. Нэёнгийн гатан үсэл гөрөш шүү гэсэн байх тийм ээ. Тэгэхээр текст нь бол адилхан байна. А зүгээр хариултуудыг нь бид нэгэд нэг бүрчлэн ингээд үзэж явах хэрэгтэй. Нэгдүгээр нь жибээ сэ мүлгөндрийн мани прёхамнида гэсэн тийм ээ. Гэрт ийм шин зүйл их хэрэгтэй байна. Хоёрдугаар нь Чонн өнөл Сэжибэ Исаарл васмнида. Би өнөөдөр шин герт нөөж ирсэн гэж юм тийм шин байр нөөж ирсэн. Гуравт нь болохоор чонн приомн мүлгөнөл чонгни хийсмнида. Би энэ хэрэггүй зүйлэн янзалсан гэж байна. Дөрөвт нь болохоор санжаэ мани синэн мүлгөндри исмнида гэж юм тийм энэ хайрцаг дотор их хэрэгэлдэг зүйлүүд байна гэж байна. За энэ дөрвөн хариултаас бид нар сонгох юм. Зөв хариулт нь болохоор 3 байсан байна. 3 дугаар хариулт нь болохоор зөв байсан байна тийм үү. За тэгвэл бид нар бусад өгүүлбэрүүдийг бас шалгаа шалгаад явчих хэрэгтэй. Эхнийх нь болохоор шибэ сэ мүлгөндрийн маны прёамны дараа гэж тийм үү. А тэгэхээр бид нар дээр болохоор сэ мүлгөний прёамны сэ мүлгөний манаата кэ сангжа анэ. Кэ прёан мүлгөн маань саягэта гэсэн байна. Тэгэхээр энэ нь болохоор дарахгүй байгаа тийм үү. Хоёрт нь чонн өмнө Сэжибэ Исаарл васмида гэсэн хариулт байгаа. Тэгэхдээ бид нэр өгцсөн аргах төр таамжвэ. Дараагийн лонгт нүүнэ гэсэн ийм текст байгаа. За хамгийн сүүлийнх нь болохоор сангжаэ манисын мүлгэн дээр исмэдэ гэж энэ их хэрэгэлсэн зүйл байсан гэсэн чинь хам бүндөөс яанан сэ мүлгэний манаата гэсэн иймэрхүү текст дээр үлбэр гарч ирсэн. Тэгэхээр энэ бүхнийг ингээд харах юм бол зөв хариулт 3 байгаа. Дугаарыг нь сайн уншиж энэ текстний агуулгаа сайн уншиж хариултаа сонгох хэрэгтэй маа гэж. За 53-аас 54 мөн адилхан дээтл дээрх асуулттай мөн адилхан хэлбэрийн ийм асуулт орж ирж байна. Текст орж ирнэ. А мөн хаалт дотор таарах үгийг сонгох ийм асуулт орж ирж байна тийм ээ. Киёги трёгал алмажин марл крошипшио гэсэн тийм үү. Энэ киёг энэ хаалт дотор орж болох хамгийн зохимжтой боломжтой үгийг сонгоно гэсэн байна. За эхлээд бид нэр текстэд үзье тийм ээ.
저는 한국에 온 지 1년 됐습니다. 비 솔랑스트 일스니스 하시 온 지 그만 일스니 나락속 1년 됐습니다. 안익질로서 가끔 고향 생각이 날 때는 자림자 자림다 노트가 산악구이 때 노트가 산업을 그지 날 때 산악라라 서울타워에 올라가서 밤 경치를 봅니다. 서울타워 서울 잠복대를 가라 쇼닝 고듬직 하르딱 쇼닝 호띵 고듬직 하르딱 서울 시내는 그치 다 떨어졌죠. 서울 시내는 밤 경치가 아름답습니다. 서울 호띵 톡 그치 쇼닝 길트 고듬조든 우슬린때 그치 오고 어르죠. 자 인데 더트 하루트다스 유 어르죠. 보듬치다 왜겠지 복잡하면 복잡하다 그만 흐들뜨거운 이때 그속 흐들뜨거운 이때 복잡하면 그 흐들뜨거운 이때 배울 그지 복잡해서 흐들뜨거운 이때 벌어 그지 이미 오지를 당사신 복잡하지만 이때 벌었지 이미 복잡하니까 이때 어찌라스 주무로인 헐벅은 흑슬 헐벅트성 헐벅은 흑슬러 헐벅성 이 문어된 우기비로 타서 나온 서울 호텔 돈 흐들뜨거운 이때 보도치 우스클린테 그래서 이 누구에게는 빛나올 수 없을 텐데 그래서 서울 시내는 복잡하지만 밤 경치가 아름답습니다. 믿으시 복잡하면 아름답다 복잡해서 아름답다 복잡하니까 아름답다 그래서 이 모토고 인데로 가르치지 말고 싶어요. 팀 팀에서 함께 잠시 다룰 때는 그룹밴 자, 우리 구체적으로 설명할 건 그리고 서울타워에 갔다 오면 마음도 가벼워지고 기분도 좋아집니다. 세울 참고로 가르쳐드리면 마음이 가벼워진다. 스트레스는 맛이 헝그리득 기분이 좋아진다. 스트레스에 한번 딱 자, 그래서 어릴 때 우리 선거했던 함기니 그때 우리 어떡 이렇게 하는데 알보듯이 말하기 우리 선거했지 эн хариултаа сонгох нэ гэж тийм ээ. Жиман гэдэг холбоо нөхцөлийн тухайныг үзэхэд Монголын дутагдсан холбох өвч нөхцөлтэй нэлийн ойрлцоо. Хоёр үеийн эсрэг зүйлийн холбоо нь жишээлбэл соол шинэ нь복잡하지만 밤 경치가 아름답습니다. тийм ээ. Энэ хөдөлгөөн ихтэй боловч шөнийн гэрэл годомж нь үзэлтэнтэй гэж. Иди хэмдэлжиман жимисэё. Ан ажил хүнд боловч сонирхолтой капши бисайжиман чири жуайо энэ үнтэй болж чанартай жиман за саяны дээдлийн текст нь тэр чигээрээ 54-р асуулт орж ирж байна асуулт нь болохоор гатн нэёнго гатн гослыг уруулж бишё адилхан агуулга бүхий зүйлийг сонгоно гэсэн байгаа тийм ээ өгүүлбэрүүд хариултуудыг нэгэн бүрчлэн үзье 서울타워에 가서 밤 경치를 봅니다. 세울 잠복대를 가라 쇼닝 호띵 하르딱 소관 허일턴 고향 생각이 나면 서울타워를 봅니다. 노트칸 산행볼 세울 잠복대 하르딱 그지만 서울타워에 가면 고향 생각이 납니다. 엔 잠복대를 가르행볼 노트칸 산득 왈칠라 노트칸 저는 1년 전에 서울 타워에 갔습니다. 비 1년 전에는 엔 잠극대를 갔상 그치. 하루일트 бид нэгдүгээр хариултыг бид нар зөв хариултыг сонгосон байна. Бид нар дээр үтсэн Seoul Tower에 올라가서 밤 경치를 봅니다. 그래서 энэ үгтэй энэ агуулгын тохирч байна тийм үү? А бусад хариултууд нь жишээлбэл Гуян Сингаги намён Seoul Tower에 타워를 보다 그치 가라고 하셨는데 고향 생각이 날 때는 서울 타워에 올라간다 올라가다 에브리크 가라고 하셨는데 서울 타워에 가면 고향 생각이 난다 그래서 이 녹을 뺏고 하셨는데 팀 아고라고 할 텍스트대로 가라고 1년 전에 갔어요 1년 전에 서울 타워에 갔어요 늑질리움은 세울인 사무국대로 갔은 그치 그것은 진 데이트리 텍스트인데로서 1년 전에 한국에 왔어요. 한국에 온 지
1년이 됐어요. 그래서 뭐가 되면 그들이 너무 많다고 다르고 있나 그들은 저거를 니 그거를 말씀 받나 또 그들은 이나 누구지 미치고도 이 저거를 또 되게 다르고를 또 성격한 것 한국인 그들은 우리 부르듯 할부처 할바서 할부가 넣었을 때 그들이 오일 때 할바 인력 오일 때 할바가 산 하르주에지 저거를 되게 성격을 때 막지 자 다르긴 асуултруу гарыг 55-аас 56-аа текстэнд адилхан нэг текстээс хоёр гаргалт бүхий асуултуудыг шаардсан байгаа. Эхнийх нь мөн адилхан энэ хаалтанд тохирох үеийг сонгох тийм ээ. За эхлээд орчуулад үзье. Чэгэ оройсэл дэ үри жив кэнцөө энэн чаган шижаанэ чажуу гасаа. Би баг багта манай гэрээ ойролцоо байсан жижиг зах руу байн гочдөг байсан гэж тийм үү. Тэгээд нөгөө хаалт маань орж ирж байна. 그래서 백화점이 생긴 후에 그 시장에 가지 않았어요. 이 이틀굴 비 왔으나서 시틀 자흐로 어쩌고 했지. 자, 인들 야마 하루를 떨어질려고 해. 인 하트들 야마 하루를 뛰 어려질려고 했지. 어렸을 때는 자주 갔는데 백화점이 생기고 나서 가지 않았다. 그래서 인 하루를 떨어지. 늙도했든 그래서 DMS. 그리고 되겠 그런데 그때 그러니까 팀 болохоор тийм шээ энэ дөрвөлт бас зөв хариулт нь болохоор кронде тэгтэ гэсэн энэ хариулт нь зөв байж ээ гэж тийм ээ бид нэр төрөө төрөөний хичээл дээр бас үзсэн 3 дугаар хичээлийн 13 дугаар слайдыг бод таа бүхэн бас үзэх хэрэгтэй энэ холбоо сүгнүүдийн тухай ойлголтуудыг бид нэр бас баян үзэж явах хэрэгтэй мэ гэж 내일 시험이 있습니다. 그런데 공부를 하지 못했습니다. 그러신 때문에 말과 샤울 때 그런데 공부를 안 했어요. 그때 기체를 해줬다고 신문을 샀습니다. 신문을 샀습니다. 그런데 아직 읽지 못했습니다. 설명 앞선 그때 어떠 한다 온시 잠재고 했나 그랬습니다. 그런데 그런데 гэдэг энэ холбоос өгсөн тухайгаар бид нэр гэхдээ гэсэн ингэж иймэрхүү байдлаар орчуулж ашиглах болсон нэг хол зөрөхгүй баха. За 56 дугаар хариулт руу оръё. Мөн адилхан адилхан агуулга бүхий хатан нэён тийм ээ. Адилхан агуулга бүхий зүйлийг сонгоно гэсэн байгаа. За бид нэр гүйцээгээд текст орчуулах нь зөв байх. Бид нэр сая кэ шижаанги сингиго насо кэ бэкважоми сингиго насо шижаанги гажи анаасмида тийм э тэр хүртэл орчуулсан тэр зах руу очиаг өгсөн тийм э за тэгээд өнөрөн урэманы кэ шижаанги габуго мани нурласаа гэж за өнөөдөр их удаан хугацаа өнгөрснө дараа тэр зах дээр хэд их гайхсан гэж байна шижаанганы гагиге манку салсвин мөлгөндө таян хэсмида зах дотор дэлгүүрүүд олон байсан а мөн авч болохоор эд зүйлч олон төрлөөр байсан гэж юм тийм олон төрлөөр байсан таян хада гэдэг маань төрөл бүрийн гэсэн үг байна. Дүү ажиммадри машин өмшигэл мандроосо бальгу исэтта. Бальгу исэсмнида. Мөн энэ зах дээр байдаг энэ эгчнэр захын явгачуд яасан. Амттай хоол хийгээд зарж байсан гэж. Апро чипкэнцо шижаангыл чажу ион хагиро хэсмнида. Чаашта гэрийн харилцаа байдаг захыг байн ашиглах гэж байна тийм үү зах дээр байн очиж байхаар шийдвэ гэж байна. Ижил утгатай хариултыг сонгоно. Нэгдүгээрх нь болохоор чонн ижээ шижаангийн чажуу гарыг хамнада. Би одоо зах руу байн очих гэж байна. Очихыг хүсэж байна гэж тийм үү. Хоёр дахь нь мүлгөөнөл сан нажимадри манада. Юм бодлож очихга авгаа нэр олон байсан. 시장이 생기기 전에 백화점에 자주 갔다. 자흐 비 болохоос өмнө дэлгүүрлөө ихтлгүүрлөө байн очдөг байсан. 전에는 가게가 많아서 이게 물건 사기가 편했다. 오르도 없는 энэ олон дэлгүүртэй байсан учраас энэ юм авахд их амар хялбар байсан юм а гэсэн хариултууд байна. Зөв хариулт нь 1. 저는 이제 시장에 자주 가려고 합니다.
앞으로 집 근처 시장을 자주 이용하기로 했습니다. 그렇습니다. 아틀한 우울프로 돌아 주죠. 아틀한하고 돌아 주죠. 이는 어떻게 말을 좀. 보스턴 어서 물건을 사는 아줌마, 아주머니. 비슷해요. 음식을 만드는 아주머니들이 있었다. 시장이 생기기 전 싹비어 서서문 백화점에 갔다. 그랬더니 뭐 그랬더니 백화점이 생긴 후에 그랬더니 뭐 이끌고를 비벗어서 그랬더니 뭐 어떡할 줄 쓴. 자, 뭐 전에는 가게가 많아서 물건 사기 편했다. 그랬더니 전에는 이 오르도 없는 그랬습니다. 뭐 이끌 것이 얼마 전에 이게 갔는데 시장 많이 놀랐다. 가게가 많이 많고 살 수 있는 물건도 다양했다. 이건 앞줄걸 주시 어떤 돌들한 말씀 그스. 그래서 비트는 두 하루 있던 날로 이거 두 하루 있다. 네 그치. 그러면 이질 어떻다 오늘 산 하츠 독수리들 산 하라. 얘는 холбоо нөхцлүүд холбоосуудыг сайн харж зөөрөлдөлтөд сонгож явах хэрэгтэй юм аа. Энэ хамгийн нэгдүгээрт нь болохоор энэ текст хамгийн түрүүнд ихлээд сайн ойлгож бүрэн орчуулах хэрэгтэй. Түүний дараа энэ хариултуудаа зөв сонгох нь хамгийн чухал байна гэж. За бид нэр шалтгааны асуултуудыг үзэж дууслаа. За тэгэхээр бид нэр сонсож байгаатын 5 болон 6 дугаар асуултыг үзсэн байгаа. За энэ дээр болохоор харилцаар хэрхэн цаашаа өрнөж болох вэ гэж тийм ээ. За тэгэхээр энэ төрлийн асуултууд дээр гарч байгаа энэ харилцаар болохоор ихэвчлэн бидний өдөр тутмын амьдрал тааралдаг мэдчилгээ уучлалт хүсэх юм уу? Эсвэл утсаар ярих зэрэг ийм агуулгатай ийм харилцаар гарч байгаа гэдгийг бас ажигласан байх. За 15 16-гийн хувьд болохоор энэ өгөгдсөн зургууд харилцааратай хэрхэн холбогдож байна вэ гэж. За тэгэхээр бид нэр харилцааныхаа сонсоод зурга ажиглана. Зурга ажиглахдаа энэ хүмүүсийн хийж байгаа хөдөлгөөн, эд зүйлсийн байршил, эдгэрийг сайн ажиглах хэрэгтэй. Тэгээд зөв хариултыг сонгох нь зүйтэй. За, уншилтын асуултын хувьд болохоор бид нэр урд өмнө бас иймэрхүү төрлийн асуултууд дээр бас ажиллаж байсан. За, нэг текстэн дээр хоёр төрлийн асуулт гарна. Эхнийх нь болохоор энэ текстэнд байгаа хаалтанд зөв хариултыг олж тавих. А хоёрт нь болохоор энэ тухайн текстийн агуулгатай ижил агуулгын хариултыг сонгох гэсэн ийм даалгаврууд өгдсөн байгаа. За тэгэхээр бид нэр энэ төрлийн асуултуудыг зөв сайн хариулахдаа юуны өмнө эхлээд энэ текст ерөнхий утгыг сайн орчуулж ойлгох хэрэгтэй юм. А мөн энэ нийлмэл өгүүлбэрүүд энэ зэрэгцсэн болоод нь ухсарсан нийлмэл өгүүлбэрүүдийн уялдаа холбоо ямар холбоо нөхцөл харагдчихвэн гэдгийг сайн харж энэ хариултанда хариулахын зүйтэй юм аа.